Улс орныхаа манай улсын гадаадын хөрөнгө оруулалтын 73%, экспортын 94% эзэлдэг том салбар. Улс орныхан салбарын мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар Монгол улс өнгөрсөн 30 жил улс орныхан бүхэл түүхийд олборлож экспортлосоор ирсэн. Засгийн газрын тухайд 24 жилд улс орныхан салбарт боловсруулах үйлдвэрлэлийг бодитоор бий болгоно гэж төлөвлөд байна. Монгол улсын аж үйлдвэрийн 68%-ийг, дотоодын нийтийн түүний 18%-ийг дангаараа бий болгож байгаа улс орныхан салбарт зөвхөн хувийн эрх ашигын төлөө шантаж хийдэг, хууль бус шаардлага тавьдаг бүлэг бий болсон гинэ. Хуулийн дагуу олгогдсон хүчин төгөлдөө тусгай зөвшөөрлийн талбад хайгуул ашиглалтын үйл ажиллагаа явуулахад орон нутгийн удирдлага иргэд төрийн бус байгууллагын зүгээс хууль бус шаардлага тавьдаг. Тусгай зөвшөөрөл эзэмшигчийн үйл ажиллагаа саад учруулах явдал түгээмэл бий болсон гэдгийг ашиглалт мантмал газрын тусны газрынхан ерөнхий сайдтай уулзахгүй ирээ хэлж байлаа. Тусгай зөвшөөрөл эзэмшигч хууль бус шаардлага тавьдаг. Үйл ажиллагаа зогсох. За хамгийн энгийн жишээ дуртал одоо газрын тусны дурд 2018 оны сүүлээр 50 төгрөг литр дээр бензин үнэ нэмэгдэхэд орхон тойрог пүрэстэй жагсажсэн нөхдөд дараа нь бид 2019 он цэн товор бат талбай дээр газрын тус засгийн газрын зүгээс үйлдвэр барья. Тосоо олоо гэдэг хайгуул явж хад тэнд очиж зогсоож байсан. Явуулахгүй энэ хайгуул олох газрын утгыг хөдөлгөхгүй буюу энэ уруу хамаарлалтад дандаа юм үйл ажиллагаа нөхдөд явуулдаг. А тэгвэл энийг бид нар газрын тус болон хатваач налтан дээр хамгийн түрүүнд сурцсан таниулах одоо тухайн салбарыг сурцсан таниулах үр өгөөжийг сайн таниулах ажил хийх нь бол зайлшгүй холбогдож байгаа асуудал байна гэж үнэхээр үзэж байна. Улсын хурлаас 2018 онд ашигт малтмлын тусгай зөвшөөрлийг зөвхөн сонгон шалгаруулалтын журмаар олгохоор хулжилсан. Засгийн газрын 2010 оны тогтоолоор сонгон шалгаруулалтын журмаар олох боломжтой 8.4 сая гектар талбайн солилцлыг тогтоож олон нийтэд ил тод зарласан юм. Инснээр өмнө нь үс лиценз дамлаж наймаалцдаг цүнхний компаниуд лицензийн ченж хийдэг байдал арилсан гэдгийг салбарынх нь хэллээ. Гар дээр лиценз авчаа тэрийг ашиглахгүй ингээд бусдад дамлаал худалдаал зараал зогсоос нь ашиг болоод үр өчтэй одоо гадны банкны барьцаанд очивол ингээд нэг аж ахуйн нэгжтэй тэр лицензээр барьцаалаад баахан зүйл авсан. Тэгээд тэрийг зүү ёсныхон дагуу ашиглахгүй. Тэгээд хожим өдөр тэр компани дампуур бол тэр лиценз одоо тэр гадны банкны өгч болох уу? Одоо тэгжэл таарна л да тэгж. Тэгжэл таарна лиценз. Юу нэг хайгуулын лиценз эзэмшиж байгаа эзэмшигчдик бол бид нар жил болгон хайгуулын ажлыг нь хийлгэх талаар бол хуулийн зохицуулалт бол байж байгаа. Хайгуулын зардлын доод хэмжээ гэдэг юм уу? Хайгуулын ажлыг төлгөөгөө батлуулаад заавал хийх ёстой ажлыг бид нар газар дээр шалгана. Энэ ажлыг хийхгүй шууд цуцалдаг юм хуулийн зохицуулалт байгаа. А өмнө нь юм хуулийн зохицуулалт байхгүй учраас бол тэр лицензийн 8 замаа элдв юмнууд бол байсан байхыг үүсэхгүй. Одоо бол тийм бол харьцангуй байхгүй болсон гэж хэлж байна. Ашигт малтмлын газрын тосны салбарынхны тухайд ерөнхий сайдтай уулзах үед толгомдсон асуудлаа танилцууллаа. Тухайлбал газрын тосны нөөц ашиглалтын төлбөрийн 30%-ийг тухайн аймгийн орон нутгийн хөгжлийн санд шууд шилжүүлдэг болох асуудлыг шийдэж өгөхийг хүсэж байна юм а. Инснээр орон нутг хөгжих санхүүгийн хувьд бий дах боломжтой гэж харж байгаа юм байна. Мөн 2020 он засгийн газрын 114-р тогтоолын дагуу шатхууны жижиглэнгийн үнийг тогтворжуулах ажлыг хэрэгжүүлснээр I-92 автобензиний үн литр тутамдаа 1450 төгрөгөөс баггүй байлаа. Харин үүнтэй адил 2021 онд I-95 автобензин дизель түлшний үнийг тогтвордоо барих асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүссэн юм а.